2012 он Австрали улс Виктория мужид Милдару хот орчим 2 настай Дэнти хүү гэрийнхээ ойролцоо хойд тоглож байхдаа гэрээсээ 4 орчим километр гаруй хол явчихсан байлаа. Гэхдээ хүү ганцаараа биш байв. Дээшэр нэртэй нохоо нь хүүгийн дэрэгдээс алхамж холдоогүй байна. Ингээд 17 цагийн орчим дээж нь цагдаад ханджээ. Тэр даруй цагдаа нар 90 хайх ажиллагааг эхлүүлсэн байна. Удалгүй бүрий болж эхлэв. Эрлийн баг шүнжин хайсны эцэст өглөө 6 цагийн орчимд хүү нохоо хоёрыг олсон байна. Гайхалтай нь бүтэн шөнийн турш ойд байсан тэд бэртэж гэмтээгүй төдийгүй даарсан айж сандарсан шинжгүй байв. Учир нь дээшэр нэртэй нохоо нь 2 настай хүүг бүтэн шөнийн турш хүйтэн бороо сэрүүн салхинаас нөмөрлөж дулаан байлгаж чадсан байна. Ийхүү 2 настай хүү нийт 15 цаг гаруй хугацаанд айд төөрсөн ч ухаант нохооныхоо ачаар 9 минут олджээ. Энэ үйл явдал орон нутгийн хэвлэл мэдээлэлээр гарч уг нохоог Баатарлаг нохоо гэж нэрлэх болсон байна. Зарим хүмүүс нохоо нь хүүг дулаан байлгаж мөн хамгаалаад зогсохгүй сэтгэл санааг нь тайван байлгаж чадсан гэж үздэг байна.